хав уттете бурхан багш их дүүчин өдрийн халуун мэндийг төвшүлье. За ингээд жадам судрыа 14 дахь удаагийн уншлаг эхлэх гэж байна. За ингээд намаг сайхан аа 3 цаг 10 зүгийн хамаг борход адэсчэн л бидэнд хүйтэж байна. Хамаагтны хамт бид энхүү номыг сонсож гүйнэ гэж сайхан буйны сэтгэл үүсгээд буйна сайхан хураагарай. За ингээд төгс түү гэгээр л хийгээд хоосон чанар гэдгийг ээ зүг эрдө уншиж эхэлье. За төгтөл ялгуулсан бурханд хандан насан төгөлдөр субоди ин хэмэн өчлөө. Ялгуулсан бурхан минь ээ. Ялгуулсан бурхан сая дээдин дээд үнэн төгс гэгээрэлд хүрөх. Үнэхээр хүнд бэрх болоо хэмэ номлоо. Дээдин дээд үнэхээр тулсан төгс гэгээрэлд хэн ч хүрч чадахгүй байтал. Дээдин дээд үнэн төгс гэгээрэлд хүрөх үнэхээр хүнд. Төгс гэгээрэлд хүрч бурхан болох үнэхээр бэрх хэмэ яаж номлож болтго им бэ. Яагаад гэхээр Ялгуулсан бурхан минье. Хамаг ном хоосон чанартай болохоор дээдийн дээд үнэн төгс гээрэлд хүрэхэд чадах ямар ч ном байхгүй аажгүй. Хамаг ном хоосон аажгүй. Ямар нэгэн номыг мөн олж гээх ёстойг үзүүлж танилцуулсан ном иж байхгүй. Яг түнчлэн дээдийн дээд үнэн төгс гэгэрт хурч бурхан болох дээдин дээд үнэн төгс гэгэрт хурч бурхан болох түүний танин мэдэх танин мэдүүлэх тэдгэр хамаг ном бүгдээрээ хоосон ажиго энэ утгаар нь би дээдин дээд үнэхээр туулсан төгс гэгэрт хурч бурхан болох хэлбэр тиймж хүнд бэрхий биш юм байна хэмэ бодох Тим хандлага надад төрлөө гээлээ. Инг ихтэн ялгуулсан бурхын зарилэг болроо. Субодий. Ийм явдал тохиолдох ямар ч боломжгүй ухраас л дээд индээд үнэн төгс гэгээрэлд хүрх бэрх байгаамаа. Бодот байдал дээр оршин байдгүй ухраас дээд индээд үнэн төгс гэгээрэлд хүрх нь бэрх юм. Үнэ үүнийг ялгарвлан салгах боломжгүй ухраас 18 бэрх дэд үнэн төгс гэгэрт хүрэх нь бэрх болөө. Энэ бол зохиогдж хийгдэегүй учраас дэдиндээ үнэн төгс гэгэрт хүрэх нь бэрх байгаамаа. Свободи дэдиндээ үнэн төгс гэгэрт хүрч бурхан болох үнэхээр бэрх болөө. Гэхдээ шаарий пудра насан төгөл төр свободид хандаж өгвөл рүү Субуди энэ хоосон болохоор дээдин дээд үнэн төгс гэгэрт хүрэх бэрх юм а. Дээдин дээд үнэн төгс гэгээрлд хүрэх бурхан болох үнхээр бэрх юм а. Яагаад гихээрээ субуди сансар охторгүй дээдин дээд үнэн төгс гэгэрт хүрэж бурхан болгое гэж охторгүй сэтгэдэг вэ? Яг тэр шиг өөрийн оршил ах у байхгүй гэдгээр эдгэр ном төгс гэгэрт мийтэгдиж танигдах ёстой. Яагаад гэвэл хамаг ном сансар огторгуутай ажиллахын учраас тэр юм. Насан төгөл төр субод юм нэ. Дээдийндээ дүнхээр туулсан төгс гэгэрт хүрэх тийм хялбархан юм бол гангам өрний эрсний ширхэгтэй ижил тоотон бод сэтгэлтэй нар дээдийндээ дүнхээр туулсан төгс гэгэртлээс няцаж бэрхшээж нүүр бурулахгүй байх байлаа. Гэтэл гангам мөрний элдсний ширхэгтээ ижил тоотой бойд сэтгэлтэнэр дээд дээд үнэхээр туулсан төгс гэээрлээс няцж бэрхшээгээд нүүр буруулж байна. Тийм болохоор л насан төгөл төр свободимын дээдин дээд үнэхээр туулсан төгс гэээрэлд хүрэх бол эрх дээдин дээд үнэхээр туулсан төгс гэээрэлд хүрч бухам болно гэдг нь үнэхээр хүнд бэрхэмээн ойлгогдөг үлээ. Тэгтэл насан төгөлд төр субоод ээ. Насан төгөлдр шаарий буутраад хандаж ингэж өгүүлвэ. Насан төгөлдр шаарий буутраа. Хэлбэр дүрс дээдин дээд үнхээр туулсан төгс гэгэрлээс няцаж бэрхшээж нүур буруулд юм уу? Гэхдэн шаарий буутраа өгүүлрөө. Тэгдэггүй билээ. Гэхдэн субоод ээ. Насан төгөлдр шаарий буутраа. Тэвэл дэдийн дээд үнхээр туулсан төгсгэгэрлээс няцэн бэрхшээж нүур буруулдаг тэр номч нь хэлбэр дүрснээс өөр юм уу гихтэн шаарий буутраа өгүүл рүү насан төгөл төр свободи минэ тир тийм биш болоо гих цвободи өгүүл рүү насан төгөл төр шаарий буутраа түүнчлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэл дээдин дээд үнхээр тулсан төгс гэгэрлэлс нэг цан бэргшээж нүур буруулдгуу гэхдэн шарипутраа тэгдггүй билээ гэхэд сободи өгүүлрөө шарипутраа тэгвэл дээдин дээд үнхээр тулсан төгс гэгэрлэлс нэг цан бэргшээж нүур буруулдаг тэр ном сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж шүсэлэ... хүсэл хүсэл зориг танин мэдэлээс өөр юм уу гэхдээ н шаарий будра өгүүлрөө насан төгөлдөр свободи минэ тэр тийм биш билээ гэхэд свободи өчрөө насан төгөлдөр шаарий будра хэлбэр төрснөй түншлэг чанар дэдийн дээд үнхээр тулсан төгс гэгэрлээс няцан бэрхшээж нүр буруулдгоо шаарий будра өгүүлрөө тэгдгүй билээ гэхэд свободи тэгвэл дэдийн дээд үнхээр тулсан төгс гэгэрлээс Ньэсцэж бий ихшээж нүүр буруулдаг тэр ном хэлбэр дүрсний төвчлэг чанараас нь өөр юм уу гэхэд тэр тийм биш билээ гэд аа шаарий пуудра өгөл рүү Ашаа насан төгөл төр шаарий пуудраа Төмнчлээс хэрэл метрл хурдлын метрмж хүсэл зориг танин мэдэлийн төвнчлэг чанар ээдийн дээд үнэхээр туугс туурсан гэгэрлээс няцаж бэрхшээж нүүр буруулдгу гэвэл тэгдгүү билэ гэлээ. Собод диоггүй бруу. Насан төгөл төр шарипуутраа. Тэгвэл хэлбэр дүрс дээдийн дээд үнэхээр туурсан төгс гэгэрл төрч борхон болох юм уу гэхэд Собуди мине тэгдггүй билээ гээлээ. Собуди өгүүлрөө насан төгөлтр ширий буудраа тэгвэл түнжлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл дээдин дээд үнхээр тулц төгсгэгээр л турч борхон болох уу гэхэд тэр бас л тэгдггүй билээ гээлээ. Сободёгөл рүү насан төгөл төр шаарий буутра. Тэвэл дээдийн дээд үнхээр туулсан төгс гэгээрэлд хүрч бурхан болдог тэр ном, сэрл метрл хүртэл метрмж хүчл зөрөг, танин мэдэлийн түнчлэг чанараас өөр байх уу? Гэхдээ тэр тийм биш билээ гэж сободёгөл рүү. Насан төгөл төр шаарий буутра. Хэлбэр дүрсий дээдийн дээд үнхээр туулсан төгс гэгээрэлж үзэж болох юм уу? гэхдээ тэгж болохгүй эхэж свободи өгүүлрүү түнчлээ сэрл метрл хүртэл метрмж хүсэл зориг танин мэдлийг дээдин дээд үнэхээр туулсан төгсгэйгэрл гэж үзэж болох уу гэхдээ тэгж бас болохгүй билээ гэлээ собод өгүүлрүү насан төгөлдөр шарий буутраа тэгвэл ямар ч номонд үл орш хун ёсоор оршин байх та хоосон чанараас өөр юу ч биш номын энэ хүү мөн чанартал оршин байдаг а гэж бидний үдсэн тээдинтэй дүнхээр цулсан төгс гэгэрлээс няцсан бэрхшээж нүур буруулдаг тэр ном юу болж таарах вэ Тэрхүү төмчлэг чанар гэдэг чинь ямар ном юм бэ? Төмчлэг чанар нь яتصан бэргшээж нүүр буруулна гэж байх уу гэхэд Шайри Путраа өгүүл рүү. Насан төгөл төр субод юм нэ. Тийм биш билээг ихэд субод өгүүл рүү. Насан төгөл төр Шайри Путраа. Тэгвэл үнэнхүү үнэн дотор юмыг яг орших байдлаар нь ямар номыг бодит гэж үзэх аргагүй байтал дээдин дээд үнхээр туулсан төгсгэгэрлээс няцан бэрхшээж нүүр буруулдаг тийм ном гэдэг нь юу юм бэ? Гэж өгөөсд насан төгөл төр шаарий пуутра. Насан төгөл төр свободид хандан ийн хэмээнг өгүүлрөө. Батдагч насан төгөл төр свободийн энхүү сургаалтаа ашигласан номыг өөрийнх нь үнөмсгүү бодит байдлыг дотор авч үздэг аргыг хэрэглэх юм бол дэд дэд үнэхээр туулсан төгсгэгэрлээс няцаж бэрхшээ нүүр буруулдаг ном гэж үнэхээр байхгүй юма гисэн хидийч тэгсэн тохиолдолд асан төгөл төр صوبод и зүрх сэтгэлээ дэд дэд үнэхээр туулсан төгсгэгэрл тушаалсан тэр бойдгалыг сүнчлийн ирсэн бурхны номсын ёсоор гурван төрөлд хуван ялгамжлах Ямар ч өндөслөл байхгүй болох юм аа. Батдагч субоди номын ёсоор бол цорын ганцхан хөлгөмл з байгаа. Тэр нь бурхны хөлгөм буюу бод сэтгэлтний хөлгөн хэмээх их хөлгөм билээ. Ингиж хэлэгт нь майдрын хөвгүн порно насан төгөл төр шаарий буутраад хандаж ингэж өгүүлвэ. Насан төгөл төр шаарий буутраа. Юуний өмнө Насан төгөл төр шаарын буутраа та. Насан төгөл төр субоодыгоос зүрх сэтгэлэн дээд дээд үнхээр туулсан төгс гээрэл тушаасан ганцач болтго амтэн байгаа хэмээ хүлээлж өвшөөх эсэх. Аа бас шарвагийн барэдиг бурхны хүлгнийг хэн их хүлгнийг хэн ашиглдаг талаар асуух хэрэгтэй байнаа. Тэгтэл лаасан төгөл төр шаарий пуудра субооди таа Насан төгөл төр субооди зүрх сэтгэлээ дээди дээд үнхээр туулсан төгсгээр л тушаачсан ганцаж болтгоо амтныг байгаа хэмээ та хүлийн зөвшөөрхөө бас харвагийн баридэга бурхны хөлгөнийг хэн а их хөлөгнийг бас хэн ашиглдим бэ гэхэд цобод өгүүлрүү асан төгөл төр шайрын поэтра түнчлэг чанарын түнчлэг чанар дотор шарвагийн хөлөгнийг ашиглдагч вэ баридига бурхны хөлөгнийг ашиглдагч вэ их хөлөгнийг ч ашиглдаг вэ зүрх сэтгэлээ дээди дээд үнхээр туулсан төгсгээр тушаасан ганцаж болов амтны ичи оолж үзвүү гэхдээ шаарий буутраа үгүй олж үзсэнгүй гэлээ маш төгөл төр субоди түнчлэг чанар юуны өмнө 3 төрөлтэй хэмээ ойлгогдгүй байтал зүрх сэтгэлээ дэди дэд үнэхэр туулсан төгс гэгэрл тушаасан амтны тухайд бол яриад жаахв дэ гэлээ субоди өгөөлрө насан төгөл төр шаарий буутраа Тэгвэл түнжлэг чанар нэг төрөлтэй хэмэ ойлгогдох юм уу гэхэд шаарий буутраг уу Тэгж ойлгогдохгүй болоо гихтэн субоди Насан төгөл төр шаарий буутраа Тэгвэл түнжлэг чанар дотор зүрх сэтглийн дээдийн дээд үнэхээр туулсан төвс гээрэл тушаарсан тэр амтныг бүрдүүлдэг ганцач уу ном байхыг олж үзвгүй гэхээн шаарий буутраг үгүй Аарч уйтсэнгүү гэхдээ собод ээ. Тэгвэл үнэмлэхүй үнэн дотор юмыг яг орших байдлаар нь зүрх сэтгэлээ дээдийн дээд үнхээр туулсан төсгөөр л тушаасан тэр амтныг бүрдүүлээд байгаа тийм номыг ойлгож мэдэх тийм аргагүй байтал чи яагаа. Энэ бол шарвакийн хөлгөнд хамаарна. Энэ нь баридеги бурхны хөлгөнд хамаарна. Энэ болохоор их хөлгөнд хамаарна гэж огвуулах санаагаа хаанаас гаргаж ирээд байгаа юм бэ хэрв зүрх сэтгэлээ дэ. дээд ин дээд үнэхээр туулсан төвсгээр л тушаасан гурван төрөлх юм бойдгаас хооронд нь ялга ялгуур ялгамж байхгүй болохыг сонсоод түнчлэг чанар бол нэг ижлхэн зүйл болохыг ойлгосон тэр бод садва махаа садва нар л одоо цуршиж нэхэхгүй мигдэж сандрахгүй нүур буруулахгүй байв л харин түүнийг төгсгэгээрд баарахгүй хүрч чадна хэмэ ойлгох хэрэгтэй маа. За тэгээд хэлэхэд нь ялгуулсан бурхан насан төгөлдөр субуудыд хандаж ингэж зарилга болгоо. За субууди тэр тийм ажиг унхээрч тийм болоо. Түүнчлийн ирсэн бурханы хүч аддиш таар өглөгдөөд чи үнэхээр сайн тайлбарлалаа. Үнэхээрч зүрх сэтгэлэн дээдийн дээд үнэхээр төгс дуулсан гэгэрэл тушаасан гурван төрлөх одоо бидгээлсийн хооронд нь ялга ялгуур ялгамж ялга, ялга байхгүй бай болохыг сонсоод түнчлэг чанар бол нэгэн ижил зүйл болохыг одоо ойлгосон тэр бод зэгтгэлт их зэгтгэлт нүдэл зүрхээ зургшээж нэцэхгүй мэгдэж чандрахгүй одоо нүүр буруулахгүй байж чадах юм бол а түүний төвс гэгэрэлд бол бааруг хүрнэ гэдгийг ойлгох хэрэгтэй гэж бурхан айлтлаа. За тэгтэл ялгуулсан бурхан танд насан төгөл төр шаарий буутраа. Ялгуулсан бурхан мөн ээ. Тэгвэл тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн ямар төгс гэгээрэлд баргаагүй хүрэх гээд байгаа юм бэ? Гэхдээ ялгуулсан бурхан зариг болроо шаарий буутраа. Дээдийн дэд үнхээр тулсан төгс гэгээрэлд л баргаагүй хүрэх яаж гөө гэлээ. За төгс гэгэрт бааггүй хүрэхэд шаардлагатай зүйлс. За тэгтэл ялгуунс бурханд хандбаж насан төгөл төр субууди ингэж өчвөө. Ялгуунс бурхам инэ. Дээдийн дээд үнхээр туулсан төгс гэгэрт бааггүй хүрэхийг хүсвээс. Ө, тэр бодjit сэтгэлтийг сэтгэлтнэр ямар явдлаар замнаж яаж суралцах хэрэгтэй юм бэ гэж асуухт нь ялгуулсан борхон зариг болруу субоди дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрт бааруг үрхий хүсэж байгаа тэр бодjit сэтгэлтийг сэтгэлтнэр хамаг амтнд яг ижил тэгш хандах хэрэгтэй бүх зүрэг сэтгэлээ хамаг амтнт чиглүүлөх хэрэгтэй. А буустад тэгш бус тийм ялгварлсан сэтгэлээр хандаж болохгүй. За харин ч эсэргээр нөхөрсөг ээлдэг тусархаг байж жигшиж зэвүүцэлгүй хорлож хөнөөх санаа агууллгүйгээр а яг өөрийн ээж ам хүү охин шигээр тэднийг хайрлах хэрэгтэй дэд дэд үнэхээр тулсан төгсгэйгэрэл баарахгүй хүрхийг одоо хүсчил байгаа бол а боёж ихтэлти ихсэтгэлнэр хамаг амтд тэдний аврын нэг үсгэ шигээр одоо хандаж ийм явдлаар замнаж ингэж л суралцах хэрэгтэй байлээ тэд өөрөө хамаг нүгэл хийхинцгийг твчэн өвлөг өгч сайхлыг сайхиж твчээрэр хүлчиж оронлгоор хийчээж бийслгыг хөгжүүлж чанад билгээр замнаж уус өс, уусмэл ийм харилцан хамаарлыг буюу одоо шүтэн бэрлдэхийг шууд болон уруу дарааллаар нь шинжилж буустаж ингэж явах сэтэл өдөлбөр төрүүлж урам өгч тэднийг урамшуулж зориг зоригжуулах ёстой аажгүй Тэд бодит үннийг бясалгал болгож хөгжүүлэхээс эхлээд а бод сэтгэлтний хойд аврагдан ангижрнаа гэдг нь нэгэн тодорхой болох үй хүртелээ. А мөн одоо амтдыг боловсруулан гээгэрүүлэхтэй. Яг ийм замаар замнан оршиж устд ингэж явах сэтэл өдүүлбэр төрүүлж урам өгч тэднийг урамшуулж зоригжуулах юмстай ажгу. Тэд энэ бүхнийг я одоо бүгдэд хүргэхийг чин сэтгэлээсээ хүсч өөрийгөө ингэж сургаж байвэл хэлбэр дүрสนээс эхлээд номын хевшиж тогтсон нэг журам хүртлэх бүх зүйлийн учир цанглаа аянда тайлагдах болноо. За худах чанад билгийн 8 сая төгрөгийн төүнчлэг чанар хэмээгдэх 16 дугаар бүлэг ингэж төгсөж байна драото 17 зах бүлгийн буцаж үл нээцхгүй онцгой чанар бэлэгдэл шинж тэмдэг. За буцаж үл нээцхгүй бэлэгдэл юу вэ гэвэл. За тэгтэл ялгуулсан бурханд оо насан төгөл төр собод хандаж ингэж өчвөө. Ялгуулсан бурхам минь ээ. Буцаж үл нээцэхч бодจิตгэлти их сэтгэл танарын тэгээд ямар онцгой чанар, билэгдэл, шинж тэмдэг нь одоо юу вэ? А буцсан өвлний зэрэгц бод шитгэлт, их сэтгэлт гидгийг нь одоо хэрхэн таних юм бэ? Гэхдээ ялгуулсан бурхын зарилга болов. Субоди. За эгэлжири ардын төвшин, за шарвагийн төвшин, баридега бурхны төвшин, бурхны төвшин гэсэн одоо дөрвийг түүнчлэг чанарын төвшин гэж нэрэлтиймээ. А тэгэхээр эдгэр төвшн нь түнчлэг чанараа болох хоёр өөр юм биш хоёр болж хуваагддгүй ялгагдж салгагддгүй за эс ялгагдж эс салгагддаг гэсэн бодолтойгоор тэр бод сэтгэлтэн номын мөн чанар болсон энэ хүү түнчлэг чанарт ордог за ингээд түнчлэг чанарт ороод бат бих зогсож чадсныхаа дараагаар харин а түнчлэг чанарыг дүрсэлж төсөөлдгөө а ялгуурлаж цалгадггүй болдог за яг энэ утгаараа сэтгэлтэн түнчлэг чанарт одоо орж байгаа нин юм а за ингэж түнчлэг чанарт орсныхаа дараа болохоор түнчлэг чанарын талаар сонсон одоо чуулган нөхтөөс бүр холдоод царцсан байсан ч гэсэн За энэ арай л бишвэн хэмэ, ерөөсөнд тийм эргэлзээ, тэнэглзээ байдгүй. Монхордож самуурхгүй, гуйвэж дайвихгүй, тэнэглж, монхорохгүй болдог. За харин ч эсэргээрээ энэ бол яг юм. Түүнчлэг чанар мөн хэмэ гэсэн ада ямагт тийм батууштай идэгтэй байж, хамаг сэтгэлээ одоо түүндэл зориулдаг. За тэр бод сэтгэлтэм толгой одоо орж ирсэн бодол болгоны ха талаар дэми хоос юм оогүүлчэлчдэг үү за тэрээр ашиг тустай зүйлийн талаар л одоо өгүүлхээс биш тийм бустод одоо хэрэггүй зүйлийг өгүүлдггүй а мөн одоо бусдын үйлдсэн болон эс үйлдсэн зүйлийг дордуузж басамжилдггүй за эдгэр одоо онцгой чанар билэгдэн шинж тэмдэг төгссөн бойд сэтгэлтэн их сэтгэлтэн нарыг ол дэдийн дэд үнэн төгс гээрилээс а няцэн үл бицагч хэмээн одоо сэтгэлдээ тогтоож авах хэрэгтэй. За бас одоо субоди буцан үл нисгч бод сэтгэлт их сэтгэлтнэр а тойн хийгээд одоо бямны дэг сургуулийг тед мэдэх ёстой юм а мэдэж үргэх ёстой юм а үлддэг хэмэ өгүүлж теднэрт одоо хамсаата болдгоо. За хар буруу одоо тэнгэр мара ээ төрөлтөнгүүдэд ээ тэд ооргол хүндлэл үлдээд байдгүй за тэдэнд цэцгэс хүж өнөртөн эрэг сүрчиг гих зэрэгээр одоо тахил өргөдгү а тэдэнд одоо итгсэн итгэл бишрэлийг бол төрүүлдэг ээ за тэдгээр онцгой чанар бэлэгдэл шинж тэмдгийг боло төгссөн тийм бод учật их их итгэлтэй нарий дээдийн дээд үнэн төгс гээрэлээс а 19 үүл гэрц хэмэ сэтгэлдээ тогтааж авах хэрэгтэй. За бас хобод и бас буцсан үүлний хятагч бод сэтгэлт их сэтгэлтэнаар а гашлан зовлонтой газар орond мөн одоо муу заяанд дахиад одоо ээжэч төрдөг юм а. Тэгээдгээр бод сэтгэлтэн бол ар ариун бууны төлөсийн 10 зам мөрийг чандлан дагадаг өөрөө амьтны амь нэгдлэхийг төвчдөг бусдыг одоо амтны нэглээс татгалзуул чаддаг өөрөө өс өкснийг авахыг төвчдөг бусдыг ч бас одоо өс өкснийг авахас татгалзуул чаддаг өөрөө хүсэл шунлын буруу явдлыг төвчдөг бусдын хүсэл шунлыг ийн ата буруу явтлаас татгал зуулдаг өөрөө ухаа санаа бүрхгдүүлдэг цогторох мансуурах зүйлийг төвчээд бус тийч ус одоо төвчүүлдэг татгал зуулдаг за өөрөө худлаа ярихыг төвчдөг бус тийч мөн одоо худлаа ярихаас татгал зуулж хорм муу яриа гаргахыг төвчиж бус тийч ус одоо хорм муу яриа гаргахаас гаргахаас татгал зуулдаг а өөрөө одоо атуу ширүү үг өгүүлэхийг тевчдэг мөн бусдыг одоо тевчүүлдэг өөрөө деми хоосын яраг тевчдэг бусдын деми хоосын яраанаас одоо татгалцдаг татгалзуулдаг өөрөө ата орслог тевчдэг бусдыг одоо ата орслоос татгалзуулж өөрөө атхыг хорон санааг тевчиж бусдын атхыг хорон санаанаас татгалзуулж өөрөө одоо буруу гажуу үцлийг тевчдэг Апостикч это боруугажи үзлэс оо татгалжуулах ийм чадвартай байдаг байна. За буцэн үл нээцэгч бод сэтгэлт их сэтгэлтээр бол ариун буйны 10 зам мөрийг хэлбэрлэхүй дагаж. За бустыг бол арааса дагуулн оо тэр ариун мөрд орохт нь төрөхө зөвч. Урам шуулан зөргж уулж тэднийг энэ зам мөрд орохлон бат нот оо тогтоож авдаг. Энэ бол оо тодорхой юм аа. За эдгэр бод сэтгэлтэн эдгэр 10 буйны эсрэг нүглийг бол одоо зүуд нойрндооч үлддэггүй. Сэтгэл санаандааж бахтааж одоо тэж яВДдаггүй. Тэгэхээр 30 үл нээцэгч бод сэтгэлт их сэтгэлтэнэр бол оюун санаандаа бат хоногшуулсан тэр 10 буйны мөрөөр зүуд нойрндоо хүртэл одоо хэлбэрэлтгүй замнач чадддаг байна нэ. За цаашлах юм бол 30 үл нээцэгч бод сэтгэлтэн нар бол а моми гүн нарийн одоо утгад нэвтэрч цагаараад бусдад түгэхтэй хамаг амтныг аас жаргалтай сайн сайхан байдлыг л боддог за тэрхүү номын өгөлгийг хамаг амтэнд ямар ч одоо ялгуургуугаар тараадаг тэдгэр онцгой чанар билэгдэн шинж тэмдэг одоо төгссөн тийм бодจิตгэлт ихс ихтэн нарыг бол Ээ тийм дээ үнэн төгс гээгэрлээс няцхан мул бац боцогч юм байна а хэмээ. Одоо сэтгэлдээ тогтоож авах хэрэгтэй. За ингээд цаашлах юм бол энэ хөө гүн нэри номыг номлож сургаж байх үед буцн үл нээчих бойд сэтгэлтэн их сэтгэлтэн бол ерөөс эргэлж тэниглэж дүү мохорд чамуурд гоовьж дай дай битгүй тэнглэж монгрохгүй болдог ажээ. За тэрээр одоо бусад хүмүүст бол ерөөсө зөвхөн тос өгөөжтэй үгсэйг л маш ээлдэг зөөлөн товч тодорхой өгүүлдэг. Аа одоо тийм бод сэтгэлтэнүүд бол залах уу хойрог, монгол, тэнэг, зан бага бахтай. Аа тэр хэлбэрдсэн одоо ташмигаа тийм алгачлсан одоо сэтгэл байхгүй а тэр бод сэтгэлтэнүүд бол оо тя явж ордсан ч бай буцаж ирсэн ч бай сэтгэл санаа төвч оо сэлгүүцдэг анхаарал нь үргэлжийн оо тийм төвлөрсөн байдаг за тийм бод сэтгэлтэнүүд бол газард хишкэх тоолндоо юу хийж байгаагаа мэддэг хөлөө өргөж тавихдаа ч одоо удаан хойрохгүйш хурдан ярууч биш амар тайван оо тэгж алхаа гисгэте байдаг за түүний одоо омсн дэйл ховцсон бөө суурсгүй явдвал суудлан цэвэр ариун өвчн хоучн тусаад байх нь ховор за чаналсан цөхөрсөн байдлаар автах нь одоо цөөн байдаг за одоо бусад амьтны бийд байдаг одоо 80 мянган тэр үт хорхой төрөл зүйл байд юм бэ бай. тэгвэл одоо тэр бод сэтгэлтний бийнд бол тэр одоо 80 мянган үт хорхон бол огт одоо өсөж үржиж чаддгүй учраас яагаад гэвэл тэр ариун буйны үндсээрээ эгэл ертөнцөөс одоо хэтийдц учраас тийм байдаг байна. За тэдгээр ариун буйны үндс нь тогтмол одоо өсөж нэмэгдэж байгаа учраас тэр бод сэтгэлтэн бол одоо удалгүй бие хэл сэтгэлэрээ одоо ариусэн түвэршнэ гэсэн үг юм байна. За инк тэгтэн одоо сумбодын үг рүү. Ялангуун сан бурхам нэ. Бод сэтгэлт их сэтгэлт нэ. Төгс ариун сэтгэл буюу одоо огот ариун сэтгэл энэ сэтгэлийг юу гэж одоо ойлгож мэдэх хэрэгтэйвэ гэж Одоо тагтны удаа ялгуулсан бурхан зарилэг болруу. Свободи. Вэжтлэлтийн сэтгэлтний буйны үндэс язгур. Одоо улам аривж нэмэгцээр тодорхой тэр төвшин одоо очихны даавал сэтгэл бодол нь бол бүрэн тогтворжин. Тэгээ ямар ч санаа зовдөг одоо юмгүй олж, худал хуурмаг, урвалт, шарвалт нүгэл хийлэн зэлм хийнэс одоо нэгэнт ангиж ирнэ аа аамун тэт төгс ариун сэтгэлээрэ шарваг баридэга будны төвшнгээс бол дээш өгөө аха девшицсэн болохоор тэр юм. За үүнийг л субоди оо бод сэтгэлт их сэтгэлтний төгс ариун сэтгэл гэж ойлгох хэрэгтэй маа. За эдгээр онцгой чанар бэлэгдэл шинж тэмдэг төвссөн тийм бод сэтгэлт их сэтгэлтнийг бол нэдиндээ үнэхээр тулсан төгс гэгэрлээс бучин үүл нэгцэг та хэмэ таних юм аа за бас бодё ба буцуу үүлний нэгцэг бож э, сэтгэлтийн э, нэ хөдөлгөөнүүд бол олж ашиг нэр хүнд альдар цуу олдж авахыг ерөөсө бододгөө хувцас хунаар за өгөлгийн идээ орон байр өвчин зовлон за анага ах одоо эм тангж огтхонж одоо тоож үзэхэ байдаг за түнэнд бол хармийн сэтгэл тэр атаж өтөө гэж өгт байхгүй гүн нари одоо номоодыг номлож байх үед бол тэрэр ерөөс төрнэс хайширч чантардгүй харин ч одоо оюу ухаан нь тогтмоортой тайван хуурц маш гүн одоо болдог ацгүй А тэрэр одоо бусдаас ном сонсож байхдаа бол оо маш хүндэтгэлтэй ханддаг. Бусдаас одоо тэр маш хүндэтгэлтэйгээр сонсож мэдсэн тэр хамаг номоо чандын билегтээ үйл дуулан нийлгжүүлээ л одоо би салгаж байдаг. За юунтсийн зүгээр л одоо урлаг, уран сайхан, за ямар ч одоо ажил мэрэгжил юу хийжсэн ч бүгдийг одоо тэр чанад билег хачаар лого номын мөн чанартайга уйлдуулан нэгтгэж одоо чаддаг ажгүй. За номын жинхэнэ мөн чанартэ нэгдэж нийлээгүй ном гэж бол нэгж байхгүй. Бүх ном үүндэл зорж нэгддэг гэдгийг одоо мэдчихэйдэг а. За эдгэр онцгой чанар, бэлэгдэл, шинж тэмдэг төгссөн тэр одоо бод сэтгэлтэн их сэтгэлтнийг А дэди энэ үнэхээр тулсан төгс гэгэрлээс буцсан үүл нэцэгч хэмээ. Тэнийх өстэмээ субоди гэж. Бурхан багш өдэ зарилга лваа. За энэ дээр дараагийнх нь бүлгүн ойлгой шулам үүлээс. За бас субоди сонсож бай. За чивэлт шулам 8 их тамыг илби аргар бүтэгээд Тэгээд там болгонд нь одоо олон зуун олон мянга олон зуун мянга одоо бод сэтгэлтэн байгаа одоо метр ингэж илбидэж харуулад тэгээд тэр буцм одоо үүл нийцэгч бод сэтгэлтэй их сэтгэлтэнүүд хандаж одоо ингэж өгүүлэх юм байна. Түүнчлийн эргэждэх буцм үүл нийцэгч гэж одоо тодорхойлоод байгаа тэдгээр одоо боёо сэтгэлд нь хүчингээд одоо хойд төрөлдөө их там дундчээ чамайг одоо түншли ирсэн бурхан буцэн үл нийцэх хэмээн тодорхойлсон тул чийчсэн одоо энэний тайдл 8 их тамд унах холой тэгэхэр чи төгсгэгэрлийн сэтгэл сэтгэлээ одоо алдаа гэдгийг хүлийн дөвшөрч тэр бодлоо талгаанаас авч аяахтун за нэгэнт 8 их тамид унахас хойш тэр одоо бурхнаар юугаар хийх юм бэ за ингэж чадвал харин чи тэр тамийн орондоо дахин төрхөөс залж хийнэ за ингэж байж л чи одоо дээдий язгуурын орондоо одох болно гэж одоо ятагна чивэлч холм за ингэсэн тохиолдол тэр хөө одоо бож чадваа сэтгэл нь бол одоо ерөөсө 2 дахгүйгаар ямар ч одоо хэлбэр хэлбэртэйч гуйх гуугаар тэр бучин үл нээцэгч бод сэтгэлт их сэтгэлтэн муу заяанд дөрж тамад очих учиргүй гэдгээ одоо бат итгэлтэйгээр мэдж байх юм бол эдгэр одоо онцгой чанар билэгдэл шинж тэмдэг төвссөн тэр бод сэтгэлтний их сэтгэлтний а дээдин дээд үнэхээр Толсон төгс гээгэрлээс бол буцан үл нэг цагч хэмээ н оо таньж байх ёстой маа. За бас субуу димнэ. За тэр шив чивэлт шолом бол оо тэр хувраг тойны зүр тойлж аваад тэгээд тэр бод зэгтний дэргэд ирээд за чи өрд өмн оо сонсон зүйлээ толгойноос авч хай. Одоо хүртэл хүрсэн төвшингэнч хөсөр орх. Хэрв оо энэ зөвлөгөөг чи дагах юм бол бид чамдаар дахин дахин эргэж ирээд саяа чиний сонссон тэр зүйл бол бурхны зариг биш ээ зүгээр шүлэг найраг оо яруу найраг чи л бүтэл байгаа штэ харин чиний оо харин миний энд оо чамд заах зүйл бол жинхэнэ оо бурхны номлол жинхэнэ бурхны зариг юм аа гэж оо өөрсөлдөх болноо за энийг сонсоод ч гэсэн оо сэтгэл нь хоёрдол нэрэ тийм ч юм болов уу гэж оо э хэлбэл дайрчхгүй байж чадах чадах юм бол а тэр бол одоо тэр буцмын үл нэцхэн язгуурт одоо орсон гэж үзэж болно а харин тэрийг одоо сонсоод түнчлэн ирсэн бурхны номсон тодорхойлолтод бахтаагүй дээдийн дээд үнхээр тууш тугсгүйгээр төвлрөөгүй авто сэтгэл нь 2 дот энергийн тимч юм болоо гэж бодож байгаа тэр бодсод банаруул а одоо тэр буцаж үл нээх язгуурд бол туйлбртай ороогүй байнаа гэдгийг энэ шинж тэмдгээр нь ухаж ойлгох хэрэгтэй. За мөн одоо бод сатва маха сатва нар тэр чивэлт шуулми одоо энимити үгсийг сонсоод сэтгэл нь хоёрдог хэлбэж дайвл угцуулгаар номын хүн чанарт одоо бат оршиж төрөл үүсэлтгүй төрдөл зогсолтгүй ховырл өөрчлөлтгүй одоо итгэж чадаж байх юм бол түүний гусад одоо итгэл үнэмшлиг сүсгэлэн дагагч биш ээ хэмээ одоо үс хэрэгтэй за тэ чишээ чилэх юм бол урсгалн татарч дайныг дарсэн оо ховрог той усад итгэл үнэмшлийг сүсгэлэн даглагуугаар номын жинкэн мөнд чанарыг нүдэрээ илт үлдчихэдэ нүдэрээ оо илт үлдчихдэг тул тэр чивэл чулам оо төөнд ойртож дөхчөж оо чадахгүй болд юма за яг үүнтэй адилхан тэр буцин үл нээцч бодсадва махас садва нар бол шарвагийн хөлдгөн эсвэл баридеги орхны хөлдгөнд хамаардаг тим одоо байдгалуудад автаг даал оо татгадахгүй энэ оөрийнхөө одоо энхүү мөн чанар нь толныг яллаад шарвагийн төвшин эсвэл баридеги орхны төвшөнд бол буцааж аваад ичтг юм аа За. За тийм бод сэтгэлтэнүүд бол одоо хамаг мэдлэх төвлөрч дээдийн дээд үнгээр туурсан төгсгэйгэрлж бол одоо хурцлвэж доошох тийм одоо хүмүүс юм а. За ер нь бол одоо буцаж үл нэгчхийн язгуурт туйлбэртээ бат орьсон бод одоо махас одоо нэр бол бусдад уруу татагдан төөрлдөн гэх юм ямар ч тийм ээ. Боломжгүй гэдэг нь бол тодорхой болчих байдаг аа. За эдгээр ийм одоо онцгой чанар билэгдэл шинж тэмдэг төвссөн байвал тэр бодจิตгэлт их сэтгэлд нэг бол одоо дээдийн дээд үнхээр тулсан төсгэйгэрлээс бол одоо буцан үл нээцэгч гэж таних ястамаа. За мөн сободи одоо буцан үл нээцэгч энэ бодцод махас адаваг дэргэд одоо хэн нэгэн хүн ирээд за чанди билгийн эн зам нь бол төрөлхөлийн хооронд зорчиж байгаа айл юм аа. Бод цатвандры явтал хэмээвс эч өдөр орчлон гэл явтал шүү дээ. За төгс гээрэлхий оо хайм бидрэгчи ийм бол оо зорчих айл хэв наатах чи биш ээ. Эн насандаа багтаж хамаг зовлон оо да, төгсгөл тав Тэгижэж ил чи төрөл өхлийн төрөлт хүлэгдсэн энэ зовлон зүд бүр сэтгэлийн шаналгаанд атгахгүй байх болно. А яг энэ насандаа чи махан биенийх амьдралыг төгсгөх хөх боломжтой байтал юунд одоо дахин төрөл авах тухайда сэтгэнвэ гэж одоо өгүүлнэ. За тэгтэн бол одоо энэ бод чадванар бол үүнд одоо сэтгэл хоёрдж хэлбэрч дайвахгүй байх юм бол за тэр чивэл чулам одоо өөрөөр хурд ирнэ. Тэгээ гангам өрний ээлсний ширгэхтээ ижил тоотой энэ олон галвын турш ялгуулсан бурхтыг хувцас сундар өвлгийн идэ орон байр өвчин тахлыг анагаах юм. Амьдралд шаардлагатай одоо бусад зүйлэр хангалт тэтгэн гангам өрний ээлсний ширгэхтээ ижил тоотой олон ялгуулсан бурхтын дэргэд цэвэр ариу явдлаар замнаж гангам өрний ээлсний ширгэхтээ ижил тоотой олон ялгуулсан бурхтад өргөл хөндлөл үйлдэж тэднис боид сэтгэлтний энхүү хөлөгний талараа асуун шалгаад боид сэтгэлтэн нар хэрхэн орших тухай лавлан асуугаад түнчлийн эсэн бурхны өөксө хариултыг сонсож цааврыг нь даасан тедгэр буд садва нарыг чийг та хар тед уг ясаар наршиж түнчлийн замнаж түнчл оо бяцлагч хөвжүүлсэн ч өнөөг хүртэл дээдин дээд үнэхээр тоолсон төгсгөө гэрэлд хүрээд бурхан болж чадаагүй л байж тээ жаавар сургаалын чам цахиж ууг ясаар нь суралцаж хичээсэн ч хамаг мэдлэг төрч чадаагүй л байна. За тиймээд л оо чи яаж оо тэр дэдинд дэд үнэн төгсгөө гэрэлд хүрэх юм бэ гэж оо чивэлч шулам ятагнаа. За ингээд чинь бол тед оо сэтгэл хоёрдохгүй гоёж даавихгүй байж чадвал аа лэгээ шуламч нь одоо баахан хуургуудыг э, аа тоо ариун тоонуудыг одоо илбэл бүтээгэд аа тэгэд дайны бол одоо хуургуудын урсгалтай татар дайныг дарасаа архад болцсон уу даа. За уул нь бол төгсгэгэрэл зорж ишин. За гээсэн ч одоо дайны дарсны үрийг олоод дайныг дарсны хутгт төрснээ сэтрсэнгүй. Тэг чи тийм байхад чи одоо дэди дээд үнхээр тулсан төвсгэйгэрл төрнө гэж юу байх юм бэ? Гээд одоо аргаа өөрчилж ингинээ. За ингэхэд одоо хуртлэл сэтгэл хоёрдохгүй говьж дайвахгүй байж чадах юм бол за тэднийг бол дэди дээд үнхээр тулсан төвсгэйгэрлээс буцаж ийм яцдаггүй байж чадаа махасатвааз муйм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За хэрвээ одоо энэ бод чадва махас одоо энэ мити одоо ятгалах синхрулгий а бусдаа сонсоод сэтгэлэнд зайлжаад номын мөн чанарыг үгүйс гэхгүй харьж буцхгүй сэтгэл санаа нь урвахгүй за шуулмын эдгэр үйлсийг одоо шуулмын үйл байна гэж зөв таних явх юм бол чандын бэлгээр зөв зүйтэй замнаж байгаа эн бод чад ванар бол үнэхээр оо хамаг мэдлэгт хурц очихгүй байнэ гэж догт байхгүй ма ийм зөв изүйдээ явдлаар ингэж замнаа тэр түнчлийн ирсэн бурхтыг заавн сургаалыг дагаад тэр чандын бэлэгт бүрэн нийцсэн оюуны амьдлаар одоо явсан тэр бод чад ванар бол асад ванар толт это чивч чулам нэвтерч орж чадахгүй тийм хөв байхгүй тийн батнэт сэтгэл байхад бол чивэл чурам орох үд хаалгал оо баян хаалттай байна гэсэн. За хэрвээ оо тэр бодсад банар шулмын үйлсийг таних мэдээд тэр бусдод оо ятгаж байсан ч тэр ятгалтыг сонсон сонсонч оо тэрэндээ автаж дагахгүй ухарч уруудахгүй сэтгэл санаагаа хувиргахгүй шулмын үйлсийг яг байгаагаар нь ойлгож оо байх юм бол За энэ онцгой чанар билэгдэл шинж тэмдэг төгссөн бод сэтгэлтний их сэтгэлтнийг бол нээдин дэд үнэхээр тоолсон төгсгөө гэрлээс буцмын үл нийцэгч мөөнгөж одоо таны харагтаа субод ээ за ингээд цайшлах юм бол энэ буцмын үл нийцэгч бод чадвар нар бол хэлбэр зурсны тухайн ойлголтыг зүйж өвлүүлдгүй а бүтээж бий болгодгүй амун 5 мэтрхийг эвлүүлдэггүй үтэж бий болгодог. За тэр нь одоо яагаад тэгж байгаа юм гэхээр өөрийн шинж чанараараа хов хоосон тэр номын хүчээр энэ бойд чадва болж ангижэрвэл аварч төрөх нь бол нэгэнт тодорхой болсон. Тийм буцны үл нийцэгч бойд зэгтэн бол тэр хүү номыг хүртэл одоо танин барьдаггүй болохоор тийм ойлголтыг зүйчэвлүүлдэгч бүтэж би болгоцгоч юм а. За тийм болохоор нь төрөл үүсэлгүй таларах танин мэдэхийг төвчм хүлээж авсан а бойд сэтгэлтэн бол бучин үл нээцэг бойд сэтгэлтэй гэж одоо нэрлэдэй юм а. За эдгээр одоо онцгой чанар билэгдэл шинж тэмдэг төгссөн тэр одоо бойд садваа махаа садваа нэриг дэд индэд үнхээр туулсан тууш гээгэрлээс буцсан үл нээц ач гэж бодо таниж мэдэх юм аа. энэ аа мун одоо сободи э төр чивэл чулмнууд одоо өөрө ховрог дооны дүрд одоо ховлаад тэгээд нөгөө бод чадваны дэр гид ирээд тэднэрийг одоо энэ хамаг мэдлэг бол одоо сансар оختургуутай ажилах юм аа. Хамаг мэдлэг гэдэг нөм байхгүй эж оршиддаг зүйлээ тэгэхээр тэр номыг хэн өөртөө одоо оршидгүй юмыг халдаа авч хэн одоо трийч бүрэн таних юм бэ энэ номыг одоо зорж чаддаг хэнч байхгүй бүрэн таж мэддэг хүнч байхгүй бүрэн танд мэддэг юм энж байхгүй ухаж ойлгодог хүнч байхгүй ухаж ойлгох юм учраас гэж байхгүй Бүх цаг үеийн туршид л одоо эдгээр ном сансар овторгууд ижилхэн байсан. Тийм болохоор чи одоо эсрэг үүчит тэнцээд хэрэггүй. Дэдийн дээр төгсгэйгэрдиг танин мэдэж бурхан болох Аллах хэрэгтэй. Гэсэн одоо энэ сургаал бол шуламсый үйл гэдг нь одоо илчлэгдсэн юм аа. Тийм болохоор одоо бурхан багшийн сургаал бол биш ээ. К геметэр одоо тийм үгээр бол ятган атал ухуулахыг оруултнаа. За ийм маягийн эргцүүлсэн оо шинжилгээ бол шуламшийн үйл шүү. Ингиж бодоод байвал оо энэ бол шуламшийн үйл юм аа гэдгийг тэр язгууртны хөвгөө охин зөв таниж ойлгож мэдэх хэрэгтэй юм аа. За ингэж шүн тунгааж үйлсээр сэтгэл санаа бат доктортай гандаж хувиргажгүй нэг цааш хөөхгүй оо болгох хэрэгтэй шүү. За эдгээр онцгой чанар одоо билэгдл шинж тэмдэг төгссөн. Тэр бод сэтгэлт их сэтгэлний субоо димн дээд үнэхэр тулсан төгс гээрэлээс буцсан үйл нээх шамаа таних юм шээ тамаа. За за ингэ та бүхнийхэн ном сонсосон буй энэ даган байсаа. Өлөдрийн хөншлихийг ингэдэнд өндөрлөё. За та бүхэн өнөөдөр энэ их дүүчин өдөр энэ сайхан номыг сонсож арим буу юу хураасан та бүгдихээ болон хамаг амтны буйнд даган байсаа. За тэгээ энэ сонсон буинаа да хамаг амтны тусыг бүтээх чадах төвсгийгэлгийн хутгад зориулъя. Эрдний дээд бодисгэл төрөөг нэгэнд төрөх түрү болтгой төрсөн нэгэнд нээж тороотойч улам одоо арим тух болтгой дэдэ дэм гэдэгэд бараг гэдэг бараашмтай дэвэди сухаа. За та бүгддээ баярлалаа.